Заман цагаан байг. Мундаг шүү. Сайхан тараг. Өрөм сүү. Тэр чигээр. Тэр чигээр шуудаас үрсэн юм шиг байж. За, орж байгаа үзье дээ. Цагаан сүүгээр хариулахаас илүү юугаар хариулах? Сайхан онины махтай ууцгаар да. Миний хөө. Энэ анир шиг байсан бид. Оо, юу вэ? Хадгаа яасан юм бэ? Хадгийн энэ ах нь өгнө. Тэрэнгүүгээс өмнө ялаач дөө. Хундан цагаан. Гариун дөнгөлөг сараа ээж шиг гэгээдэг сайхан цагаан машин. Заман цагаан байг ээ гэ. Том юм биш ээ. Аа. За, бас чачи. Том гоё байна. Яриа алга. За. За. Заман цагаан байг ээ гэж. Дүүгийнхээ машиныг нутаагаад сансан хүссэн есөн хүсэн сэтгэвчлэн бүтэн сайн сайхан бүхэн дэлгэрэн байх болтугай шүү шүү. Алтан шар зам гэж. Онгон шүтээ минь сайхан цагаан тэнгэр харан маань чамгаалан байж хайр ивээлээ хүртээн байг ээ гэж эдтэй шидтэй эзэн хүндээ ээлтэй эхийг бүтээж хайрдаг ээ гэж. Оо, ямар ч гоё. Гоё машин авсан байна. Мундаг шүү. Яасан мундаг юм? За. За, одоо машин авахраагаа тавьчихна, байрлуул. За, энийг Энийг сайхан халуун суу. Халуун сүүгээр ам зангаагаа. За, аштын ажил үйлс нь өндрөөс өндөр байг ээ. Дэлгэрэн байг ээ гэж. Аа, тий. За, сайхан цав цагаан сайхан машин. Цагаан өнгөтэй сайхан машин авсан. Янз янз гин читгэн мэтгэн том уу? Үгүй, яг адилхан. Тийм үү? Тий. Тийм том сайхан. Хоёр ахтайгаа, одоо хоёр авга ахтайгаа аа, яг л адилхан машин авсан байна ээж. Тийм үү. За. Одоо нэг авга ах нь хар байдаг, нэгэнд нь цагаан байдаг байхгүй юу? Одоо тэгээд энэ чинь эднэр чинь тэгээд энэнээс илүү цаашлаад шүү. Сайхан сайхан хүлэг. Сайхан сайхан хүлэг унаа штэ. Унаа. За, ингээ өвөөгийнхээ машины хажууд байрлуулж байна даа. За, өвөөгийнх нь энэ Бенз зогсож байна ээж. За, Бенз өвөөгийнхээ бензний хажууд зогсоолоо. Нөхөр зэргийн хөдлөн байна. Та нар хараман чамгаалан хайр ивэлээ чамаг сайн сайхан жаргалтай байг. Э, ура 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 шүү шүү шүү. За, тийшээ очиж шороон дээр зогсож байгаа өргөчтэй. Аа, за. Цаашаа шороон дээр зогсож байгаад сайхан дээдстэй. За, чинь номер нь нээж. Чи дархан гэдэг үгүй юм уу? Аа, энэ нээдэг. Энэ л хоёр цагаан машин. Миний чинь тэгээд Оо, гэж нээж. Тийм байна. Оо, КС гэдэг. Энэ юу гэж КС. Тий. Одоо шинэ дугаар гарсан юм байна л дээ. Нээ мөн мундаг шүү дээ. Үнсэн юм юм бэ? Аа шүү дээ. Шуудаатай юм өрөг. Энэ юм яаж байгаа. Энэ юм. Аа, Энэ юм болоо. Ээ, бурхан. Сайн сайхан тараг. Оо, ямар гоё тараг. Сайн сайхан өрөм сүү. Өрөм сүү. За, за. Өрөм сүүтэй. Дайн тахаа сүү. Ээ. Хөө, бурхан. Төвлийн сүүрээс тэр чигээр. Тэр чигээр шуудаас үрсэн юм шиг байж. За, орж байгаа үзье дээ. Ачийг хариулж байгаа юм даа. Аа. Манайхан ачаа. Орцсон баха. Ороод дэлгүүр явсан. Миний өөрхөн өсгөж бас хайрлж ивэлж зээх өмнө миний одоо ач цусыг хариулж штэ. Тэгж. Цагаан сүүгээр хариулахаас илүү юугаар хариулах? Тийш. Та нар барихгүй би. Одоо тэгээ охин барих байл. Надаа наа таргаа барилч би. Таргийг би барьчих. За, аль бай. Та өөрөө халах. За, шуудаас өгөө үрээд нөгөөд яваад өглөө. Одоо нэг айл гэрсэн би. Халаа. Энэ юу харуул? Сүү харуул юм уу? Энэ сүү харуул. Гоё харуул. Энэ Сүү гэсэн шин. Ясна шаргач штэ. Тийм шаргал байт юм сүү чинь. Цагаан биш үү? Аа. Намраа. Шаргалтж байгаа юм биш үү? Шаргалтж шаргалтж. Шар сүр биш үү? Тийм нэг байдаг штэ. Шаргал. Энэ цэцгийн дээр байсан шүү дээ. Тийм. Махын сүүс одоо сүү. Сүү өгдөг. Ээ за сүү зарна. За энэ өрөө эмэг эх дээрээ зээ хүн ирлээ. За зээ хүн өөрийнхөө хүч хөдөлмөрөөр авч унасан төмөр цагаан хүлгээ унаад л эмэг эхдээ үнсүүлэхээр хүрээ нутгаас Улаанбаатар хотоос зорин ирсэн байна. За мөн ганзага дүүрэн цагаан сүүтэй ирснийг та бүхэн бас харсан байх. За эмэг эхийнхээ энэ өвлийн цагаан сүүг одоо цай сүүлэх сүүгийг авчирж өглөө. Буянтай сайхан зээ хүүн байна. За тэгээд эмэг эх нь сайхан шинэхэн хонины махаараа хийсэн амттай сайхан буузаа хонин буузаа жигнэж за үр хүүхдүүддээ за ач зээ нартаа сайхан ундаа зоог нь бэлдэж өглөө. За аавын хүү одоо ойрын үед ингээд аавын ажлыг өвлж аваад байгаа. Аав нь ингээд за түмэн олондоо сайхан зоогоо бариад ингээд их гар дээрээ өргөөд явдаг байсан бол за аавын хүү ингээд авч явдаг ажилтаа болсон билээ. Энэ шүд бол ёстой хүн тасархай байна. Их юм байна. Их шүлтэй. Гоожуулаач. Янзын. Тэ. Мэргэжлийн хүн байсан. За Майкогийн шүл байгаа чинь Анко. Дуусчлаа. Гэрте байхгүй. Аавын Одоо ингэ шил дараа.